оны халуун зоо шиг халахын саруул талд онгин цагаан тамга шиг гэрээн тэр барьсан. Он мөрний савд хур шиг шааги хадуунаас онгон хоёр загалыг мөнгөн хяруунд сойсон. Хардан харагдахгүй ч гэсэн харандаа цаас гараас булааж шилэн савтай бих хуурайлж ширээн дээрээс дэвтэр хураалаа. Дайн бас дайралтахгүй ч гэсэн Даавууд ээлийн өнгө хуулж улаан хүнс ногоон цайны уутыг бас эргүүлж өглөө. Хорвоогийн өнгө хавхар, хоол ундаж хавхар, хатуу бэрх тэр цагт хүний сэтгэл цагаан байлаа. Нүдэнд нь гал бадарсан Монгол эцгийн хиймэр дээр нүүрэнд нь нар гэрэлтсэн Монгол ихийн сэтгэл дээр нүүдлийн өргөөнд нэгдсэн Монгол аймгийн холбоон дээр нүүбийн шилтгэнд заларсан Монгол улсын далбаан дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Тийм ээ, дайштын сурыг цагийн салбартаагүй. Тийм ээ, Чингис өндөр алтай зартай юм. Тийм ээ, Чингис өнөөдөр ч гэсэн нэртэй юм. Ямар ч байсан Чингис хангарцаг авч ялгавья хоёрон хойч мэдэн даатгсан юм. Галусан дэлэгдсэн хогсон зам тэми магнайтер ганцэлми хэн ирээр Монгол гэж бичсэн юм. Чингис номын гөвчнаас тараагүй. Чингис сумын зэмнээс гараагүй. Чингис өөдөн ээжээс төрсөн юм. Чингис өрлөг Монголоос тав эднээс төрсөн юм. Асар тэнгэрт царлаг болсон алтан өргөгийн газрын голонд агаар нэгэн сэтгэл асан ардын үдэш голын тулгаанд Монгол
Монгол улсын хөдөлмөрийн баатар төрийн сойрхолт Ардын уран зохиолч 20-21-р зууны Монголын утга зохиол яруу найргийн ноён оргилуудын нэг цод үлэгт яруу найрагч Д.Пүрэвдорж байгаа энэ сайхан их дэлхийг тех тусмаа их сайхан Монгол орныг маань онож бидэндээ хойч үедээ магадгүй дэлхийн олон орны уншигчдад үлдээсэн сод сайхан бүтээлүүдийнх нь 85 жилийн энэ 10 дугаар сарын 15-ны өдөр тохиож байна. Эрхэм найрагчийн амьдрал уран бүтээлийн гайхалтай сайхан он цагуудын дурсамжийг сэргээж гэгээн үдэш нэвтрүүлгийнхээ хойморт эрхэмлэн залж байна. Өөрийнх нь хэлснээр сэтгэлийн нудраг зангидан байж үтсэн тэр шүлэг нарийнхэн цомгийг сонсож байхдаа ч тэр өөрөө түмэн олон үзэгчдийн өмнө тусгаар тогтолцоо шүлгэн дуудаж байгааг нь харахад ч тэр уг хүний их галтай цогтой тэр чинээгээр уран бүтээл нь дүрлэлсэн ийм нэг эрхэм сайхан гал халуун хүн байж дээ гэж ингэж бодогдохоор байна. Ингээд манай нэвтрүүлгийн танхимд их найрагчийн нэг нь утга усны за түүнчлэн утга зохиолын хүн татлан аз жаргалтай баяртай сайхан замын анд нөхөд үзэг биеэрийн хол ойрын төлөөлөл за өөрийнх нь унган багын шав гарынхан шавнар за түүнчлэн утга зохиолыг судалдаг дээд сургуулийн захирлууд энэ чиглэлээр суралцж байгаа оюутнууд төгсөгчд хамтран сууж цуглан ирж энэ сайхан нэвтрүүлгийг өдөөн хөгжөөх юм аа. Тогоос яг 85 жилийн өмнө Өвөрхангай аймгийн Бүрд сумын нутаг Хажуу хонд гэдэг газар Довдмаа гэдэг үсгүйгээс нэгэн хүү төрсөн нь энэ цагийн цэцэн бэлэгт яруу найрагч Д.Пүрэвдорж багштан байсан байна. Чагтаг авгийн гэж явдаг шүү дээ. Чагтаг авгийн Д.Пүрэвдорж. Тэгээд нөгөө Монгол улсын яг гал голомтон дээр унсан. Тийм л үе юм билээ. Тийм. Ер нь мань хүний төрж өссөн утга усан тэр ард түмэн хүн зон тэр манай төв халахын ард түмний тэр нэг дүнжгэр бүр нэг цаана нэг даглуургатай байж байгаа байдлын тэр мань хүнийг хүмүүжүүлсэн утга зохиолынх нь амьдралынх нь гол багш нь болсон байхаа гэж бид хувьдаа боддог. Зэндэж хаяа гэж боддог та. Яг төвд төрж өссөн хүн. Тэгэхээр тэр манай нутгийнхан бол баян үг хэлтэй. Энэ улс үндэстний гэх юм уу ахуй занзан шилийн хамаг нандин юмнууд хөрөмтлөгдсөн газар байдаг. Сайн чимэн байсан байх. Нутгийн муу юм жил байсан байх. Тэгэхээр Пүрэвдорж байгаа бол тэр бүхнээс сургамж авч өөрийнхөө юу зохиол бүтээлдээ нэлээд тэр ард түмний сайхан сэтгэл их орноо эцгийнхэн улс үндэсээ гэдэг бодлыг бол үнэхээр илэрхийлж гаргаж чадсан хүн байдаг л да. Тэгэхээр Пүрэвдорж гэдэг хувь хүнийхэн тухай ихлэ сайхан ярилцсан тэр л сэргэлэн сайхан зан чанарын тухай тэр л их ихэмсэг авгаа эрхэмсэг байдагын тухай эрхэмсэг байна гэдэг бол зөвхөн нэг хоосонхон толгойтой хүн дээгүүр хараад сая хэлцгээ хэлж байгаа юм биш. Тэр өөрийгөө мэдэрсэн өөрийнхөө хүч чадлыг үнэлж ухаарч чадсан тийм эрхэмсэг байхаас илүү өөр арга байхгүй шүү. Тийм гамсарга энэ талаар та нутаг улсынхны хувьд бас ахмад дипломат хүний хувьд бичиг намын ойрын садангийн хөдөг оныг тусаад ярил. Тэгэхээр хүн гэдэг утгаараа Пүрэвдорж байгаа маань бас л багаасаа зовлон үтсэн хүн. Хожимдоо гэж ярил ихээхэн тэр өөр ангалтай цагтай эднэр миний одоо бодлоор бол ихээхэн аатай хүн шүү дээ. Танхай. Одоо манайхан бол одоо өргөшгөө хойшлуушг юм ерөөсөө үзэхгүй. Тэр утгаараа одоо нас зүс ялгаагүй аашлан загнана. Дэмий даруй занд одоо дургүй. Хүн бол чи хүн шиг бай гэж гэх жишээний. Судсанда нартай юм чи бич шатцаар яваад дуусна гэж үтсэн дөнгөтийн цоодлах маань найрагч маань их найрагчийн тухай юу гэж хэлж өгдөр нэг хараад гай дэлгэцнээс. Аливаа том хүн тэрний дотор яруу найрагч юм бол
нөлөө цар хүрээ цаг үедээ үзүүлэх ач тус нь бусдаасаа заавал илүү юм байх юм. За миний мэдийн одоо залуучууд 1970-аад оныхан гэдэг биднийг одоо уран бүтээлийн хүй зөвлөхөд маш их оролцсон ач тусаа хайрлсан хүн бол яриа байхгүй манай Пүрэвдорж байгаа. Өнөөдөр энэ Пүрэвдорж байгаа 85 жилийн хой гэдэг ярих. Уул нь ч одоо цаг хугацааг бол эрхтгүй мэдрэх насны хүн байлгүй яах вэ? Би одоо өөрөө хөгшин хүн. Тэгтээ пүүжээ дээр 85 гэхдээ энэ зэрэг. Одоо ягаад ч одоо үнэн л байх л та, үний юм чи яах вэ? Гэхдээ нэг Пүрэвдорж байд нэг наалдахгүй ч байгаа юм шиг хайшаа юм дээ. Пүүжээгэм бодоход чихтэйхэн гоё амтэн. Хүн чинь одоо залуудаа нэг янз, хүүхэд байхдаа нэг янз, өгөрч өтөлсөн хойноо нэг янз байдаг. Би Пүрэвдорж байгааг ер нь тэр өтөлсөн, хөшөрсөн энтгийг бол би нэг олж хараагүй шүү. Гэлэлзаал байсан. Гэлэлцэн цагаан шүттэй, тормолцсон нүдтэй. Голдуу их сайхан ёслолын гэмээр хар хөшөмтэй, цагаан самцтай. Зангаа зүүсгэлтэй. Сүүлдээ энэ одоо эрвэхий зангаа зүүж гарлаа. Ийм нэг гоё Пүрэвдорж ивэ мэдхий. Хүнд нөлөөлөх тэр чанараараа агуу их тэр нэг яруу найрагчийн нэг зан ариншин бис байгаа шүлгийн байдал омголон байгаа тэргээр Монголын яруу найраг гэдэг байлдан дагуулж яасан хүн шүү дээ тийм. Ялангуяа манай Пүрэвдорж байгаа бол тэгэхээр уудсан хүн бол ер нь мартна гэж байхгүй. Гайхалтай сайхан дурсамжийг үлдээндээ ер нь. Өөр нь бол маш өргөн талтай хүн хөдөө гадаа явж байсан чинь малчтай пар энийг маш сайхан ярьж чадна. Дарагнах тайч мундаг сайхан ярьж чадна. Нэг амандаа нэг одоо нэг од зуусан гал зуусан одоо шонхор шоу гэдэг шиг л. Монголын одоо нэг яруу найрагч нэг ийм тэнгэрлэг байх. Тэнгэрээс нэг одоо ирч хүчээ авч байгаа юм шиг. Гадаа дотоодохондоо уулзсан ч гэсэн нэг арай өөр байдаг. Амнаас нь алтуунгадаг хүн байсан юм аа. Яхахгүй л уулз болгонд л юм ярина. Тэр үгийн тэмдэглээд авах юм бол Монголын яруу найраг маш гоё афоризм бөгөөд онц үг хэллэг. Пүрэвдоржийн одоо үг хэллэг гэх юм бол одоо тэр ганц яруу найраар илэрхийлдэг тэр үг биш. Түр хэлэх яруу үгийн одоо үнэхээр гармага үгийн одоо совдтон ийм хүн байсан мэнэ гэж. Өмнөх үеэ түшин босоогүй агайх нь огт үгүй бөгөөд оргил түрх зам нь билээс эхэлдэг нь огоорч болшгүй үнэн. Дэндвийн Пүрэвдорж. Монголын зохиолчдын эвлийн хороо гэдгийг бол хар залуу бага наснаасаа үүдэн тасж орж ирсэн. Энэ хорвоогоос одоо явн явтал тэр одоо эр ордондоо байсан ийм гайхалтай хүн. Нэг их сонин чанар нь гэвэл одоо өөрийнхөө тэр дотоод сэтгэлгээний юуг уран хошин үгээр уран хошин сэтгэлгээгээр илэрхийлэх хэрэгтэй. За энэ нь бол одоо хажуугийнхаа хүн амтныг явуулахаар ч их харагдана. Одоо энэ зохиолч тэгж ярьдаг шүү дээ. Манай хүнийг өөрөө нэг хүний тухай одоо шогийн зохиочход Цаагууршин тийм юм гарцсан байна шүү. Чамайг тэгээд авахалтай юм гэж ярьдаг гэж. Тэгээд тэрний цаана байдаг гэхээр одоо үнэхээр түмэн олонтой ханьсах ханилгаатай байсных нэг шинж. Ер нь Пүрэвдорж багш хаан байна тэнд дандаа инээ цацарч байдаг ийм л хүн шүү дээ. Одоо зохиолчдын хорооны 3 дахь 30 одоо доор ядмаа Пүрэвдорж багш хорооны хэлэхээр одоо хүнийг шоолно гэдэг. Явж өгөн тий. Одоо тэр л нөгөө тэгэл яруу найрагчид болор самжуулгаа яаж уншдаг байж гэдэг юм уу? Эсвэл одоо зундын дор тэр душман дуудсныгаа яаж бичсэн гэдэг юмнууд чинь мань хүнээс л ихтэй юмнууд яваад байгаа шиг санагдаад байдаг юм. Зүгээр цом
боловсон болчоод тэгэл тараад маргааш нэрэгтэл аль хизээний юу гарцсан, онигоо гарцсан. Ана ховрог саднум намжил бокс нүцгэн уншуу, хулан хатан цээж нүцгэн уншуу, өвгөн доороо хөлөрч халирч уншуу, өндөр цодол хөлөрч уншуу гэдэг чинь аль хизээний шатаж уншуу, барнангийн дор цодол шартаж уншуу гэж явж байгаа шүү. аль хизээний л гарцсан. Тэгээ тэрний чи голдны өвгөн л бар инээгээ сууж. Тийм тэгээ баастгаа нэг онигоо биш. Одоо санаанд орж байгаагаас. Энэ хаанхын улсад юм дээ манайхан нэг сахилгаа явуулсан юм байна. Баяр хүргээд. Тэгээ гадагшаал явуулсан сахилгаа амттай. Тэгээ тэрний нөгөө ноорог моргийн үдчихсэн чинь баастгаа нэрийг баасан гэж явуулсан байхгүй юу. Тэгсэн баастгаа өмдөл мэдүүлж л дээ. Яахаар ами түүний нэрийг ингээ андуураа бичдэг юм бэ та нар гэж. Баастгаа тэгэхгүй тэгсэн. За яадгийн өнгөрсөн цаг дээр л бичсэн баяр. Бас тэр мэт бол дорно. Манай бүжий чинь бас өнчөр зовж үтсэн хүн. Аав нь багт нь яасан чинь мо довдмаагаа гэж ээж нь хоёр хүүтэй норхиод яваад өгч. Намрын анхны цаснаар өвлийн цондон болж байна л да тэр. Анхны цаснаар одоо аав нь хоёр хүүгээ нэг үнсчээд за миний хоёр хүү Пүрэвдоржин 7-той цаадхан 5-тай баг. Ээжийнхээ үгэнд ихсээ орж байгаарэ. Номоо сайн сураарай. Багшийнхаа үгнээс орж байгаарай. Ээжийнхээ үгнээс орж байгаарай. Ингээд аав нь тэр дашторж ийж хүн байж. Тэр цас урганж байсан. Тэр дундуур нэг морь хөтлөөд бууга үүгээд өнөө дашторж явжээ. Хараа зогсоод байсан. Сүүлдээ буун харагдах юм байлаа. Дараа нь өөрөө харагдах юм байлаа. Юмны дэнам хайхт. Ингээд яваад өгсөн даа гэсэн. Анхлан театрт яаж орсныгоо ярьсан. Өөрийнхөө чадлаар ороогүй. Тэр үеийн ардыг гэгэрүүлэх яам гэдгийг нэг орлогцойд пүүжигийн хамаатан байж. Тэрний хүчээр театрын хаалга татсан юм аа. Ванганаар дамжаад нямын цагмд гойхоор дамжиж тэр алтан үеийнхний дунд орсон. Чи намрын тухай нэг дуу хичээдэг. Тэгээ манай Пүрэвдорж гон чинь анхны уран бүтээл нь өнөө алтан намар дуугдээ. Алтан намар гэдэг баха навчийг алтан сэржигнээс намрын хонгор сэлхий. Нандин сэтгэлийн минь мөрөөдөл найз хонгор чимний маа гэдэг. Навчсыг алтлан сэржигнүүлдэг намрын хонгор сэлхий тийм ээ. Тэгэхээр энэ дууны үг аялгууны тухай хэлээж хөгжмийн зохиолчтойгоо хэр зэрэг тийм аятайгаа гоё зогцсон найрсан дуу юм. Энэ чи хүний даалгавраар бичсэн шүлэг гэдэг юм. Сэтгэл зүрхнийхээ гүнээс гарсан шүлэг нэг өөр. Даалгаар улсын мөртлөө тэрний Туранхай ямааны магчинж байгаа тэгээд бичиж суусан тэр дурсамжууд тухайн үеийн тэр амьдралын дүр төрхүүдийг та бас мэдж байгаа. Дашим ясрангуй ай. Тийм ясрангуй. Ховдын ясрангуй ай. Тий. Тэр ай бол бэлэн байсан билээ. Аян дээр хийж шүү дээ. Аян дээр хийсэн. Аян дээр шүлэг бичин тэгээд анхны оролдогч бичин гэдэг бол тийм амар ажил биш. Тий. Аян юм тохирол. Тэгээд вангангуй бол итгэсэн байгаа. За мяа сүнэгдэг аштайхан ай байна. Чи тэрэнд нэг ягаад энэ концертанд одоо орвол загцсан дуулна гэж хэлсэн. Тэгээд манай хүн хийгээд тийм сайхан дуу гарсан. Хүний анхны шүлэгээр нь тэгээд тэр болгон цаарайтай шүү дээ 50 60 жил дуулагддаг ч юм уу гүү ч юм уу. Зохиолын авьяас бүлэг тэр нэг сэргэлэн цаваа чанар бүр их багаас нь тодорч хэлсэн юм билээ. Жишээ нь одоо баг сургууль байхдаа ангийнхаа нэг 2 охин зориулаад хэлсэн гэж байгаа шүү. Алдаг морийг он юу бай юу? Аюурын хажид сүрэнд оч юу бай юу?
баг хэрийг он юу бай юу батагийн должин завд оч юу бай юу гэж цаадаа жиж одоо нутаг газрынхнаас газрын битэг гэж очин тэр авч ирсэн хөөрхөн дул сууж биш тийм ээ. 29 наснда бол одоо сая энд уншиж байгаа Чингис шүлгийг бичсэн байна. Энэ бол 1962 он гэсэн үг. За мөн тэр үедээ бол тусгаар тогтмол бидний амны уншлаг болсон Гэгээн сайхан дуулан шүлгийг бичсэн ийм яруу найрагч. Тэгэхээр энэ яруу найрагч бол цаанаасаа төрсөн цагдаггүй их авьяас бүлэгтэн мөн байжээ гэж боддог. Ер нь нэг жоохон нэг хөөрхөн одоо үндсэн бахархал хэлэм хүлээн тухай яриад ингээд ирсэн Чингисийн ойг тэмдэг тухай яриад ирсэн тийм ээ. А тэн одоо дээрэс нь гол удирдах чиглүүлжээс сүүн төөрөө нарийн бичгийн дарга одоо мундаг цогтой их орон төмөр очрогоо шүү дээ. Төмөр очрогоо чинь одоо ер нь жоохон дөгөөгөөд ер нь одоо яруу найрагчны итгэжүүлээд тэгээ Москвад байхдаа тэр өөрт нь очиж уншиж энэ байсан юм байл шүү дээ тийм ээ. Тийм. Д.Пүрэвдорж огш Москвад төмөр очрогоо хүү гал удрахтай зөв суралцчихсан. Утгачлалын дээд сургууль. Заркын сургууль шүү. Тий, тэгээ гал удрах бас аав ээжтэй гэр рүүгээ юм өгүүлсэн байлгүй даа дуу. Тэгээ зохиолч дэвлийн 4-р их хурал жилөө болоод тэгээ хурал дээр төмөр очрогоо баяр хүргэж өгөх гэлээ. Тэгээ хурлын завсралгаар Пүрэвдорж багш дээр зогсож байсан төмөр очрогоо чиглээд ирсэн юм бэл. Пүрэвдорж багштай гар бариад тэгээд одоо нөгөө хүүгийн загтал магтал авчихсан манайхаар ороорой гэсэн юм бэл. Тэгээ төмөр очрогоонд очисон чинь манай жамбын бүрүүгээ сууж ирсэн юм бэл. Арманист. Тий. Тэгээд хоёулаа ярд суугах бас нэг жоох идэ унтаа идэ үстэ. Манай Арманиас нэг би нэг юм Чингисийн ой тэмдэг итгэж байгаа юм гэж асуусан баг. Тэгээ би энэ ойд зориулд шүлэг ütсийсэн гэд манай уншсан юм байл. Тэгээ төмөр очрогоо хоёр дахиж уншуулад игээ сууж ивэл нинж бодрогоо гаднаас орж ирсэн гэж. Төмөр очрогоо гэргийн. Наашаас шүлэг сонс. Шүлэг гэж юу байдгийг сонсгосон баг. Тэгэхээр л би энэ шүлэг төмөр очрогоо таалагджтэй гэж бодсон гэж тэр өөрийнх нь дурсамжинд байдаг юм бэл. Тэгээд төмөр очрогоо чинь тэр дор нь одоо редакторлсан гэж хэлж болно тийм ээ. Сумны зэвнээс төрөөгүй. Тий. Номны өвчөөс төрөөгүй, сумны зэвнээс төрөөгүй гэж. Номны өвчөөс гараагүй тий. Манайд бол төрсөн гарсан юм гэж үтсэн. Тий, өөрөө бол төрсөн гэж байсан хэн. Төмөр очрогоо төрөөгүй гэж тэр хоёрын зассан. Жаахан ирүүлж өгсөн юм. Зассан гэдэг юм уу яасан гэдэг. Тэмүүжин номыг өвчнөөс төрөөгүй. Тэмүүжин сумын зэвнээс гараагүй. Тэмүүжин өрлөг ээжээс төрсөн. Тэмүүжин өрлөг Монголоос гарсан. Амар заяа хомс тоглон ядмас торвоод ата хорслын манцид юсгийн хүсэж аян дайны онгодоор юсан тугаан нагсим онын халуун зошиг халхин саруулталд онгин цагаан табах шиг гэрэн тэрвэрсим анам мөрний савар хоршиг шаг хатунаас онгон хоёр цагийн лаглыг мөнгөн ярон сойсим. Тэгэхээр тэр тусгай тогтнолч бас л айхтар шүлгэл дээ. Нэг өөрийнх нь хэлдгээ би сэтгэлийн ударга зангидэн баймаж бичсэн гэж. Тэр удаа зохиолын дээд сургууль сурч байхдаа энэ хоёр шүлгээ бичсэн юу гэхээр зэрэг Оросд бас тэр Яаны Арман хэвлэгдсэн Оросын зарим нөгөө эсрэг зэрэг үзэлтэй зохиолчд нь болохоор зэрэг Яргачин одоо Махчин Цусчин гээд үдчих байдаг. 15 бүгд найрын тулсын зарим одоо зохиолчд нь гэдэг юм уу Алжир Сулейман ч юм уу одоо хэн ч юм тэд нар болохоор энэ Чингис бол агуу амт шүү дээ гээд бас өөрийнхөө нэг жижигхэн хаадыг лут тавиад байхдаа зэрэг тэрнээс том алдартай Чингисээ би яагаад бичиж болохгүй вэ гэсэн нэг тийм ад биш хүсэл надад төрөөд байсан. Тэгээ би сэтгэлийн ударга зангид үтсэн гэж хэлсэн байдаг юм да. Тэгэхээр тусгаар тогтнол шүлгийн тухайд нь та бол бас орчуулагч хүний хувьд зохиолын теорийн хүний хувьд бол үнэлж одоо яг голын хэлбэл тусгаар тогтнол шүлгийг яваар алдартай юм ямар ач холбогдолтой юм ч гэдэг юм уу. Ер нь одоо би бол нэг утга зохиол судлаач эднэр биш зөвхөн одоо уншигчдэд итгэж үү. Зүгээр юу тэндээс ухаарагддаг гэхдээ зэрэг үндэсний ухамсар тэр интернационализм гэж юм дарагдчихсан үед улс Монгол гэдэг чинь тусгаар улс байж одоо ингээ Хорвогийн улс гүрнүүдийн игнэнд байгаа, улс төмнүүдийн игнэнд байгаа. Тэгээд өөрийн гэсэн өв соёлтой, хэлтэй, устай, газартай, нутагтай, алтай, хангай, сэлэгтэй тэрийг л одоо ухамсарлуулахад гэх юм уу да. Тэр интернационалч гэж одоо дарамтлаад байсан үзэл сурталын одоо тэр дарамтын завсаар нэг гал бадрах тийм чухал ач холбогдолтой болсон гэж одоо
Ихтер улс төрөөр тайлбарлаж байна. Гэж бодохоор тийм ээ. Үнэндээ бол тийм. Тэгэхээр одоо тэр тусгаар тогтнол шүлгийн ёстой нэг сор болсон дөрвөн мөр байна л да. Дөрвөн шат байна л да тийм. Одоо би бол жишээлбэл нүүбийн шилтгэнд мандсан Монголын далбаан дээр тунхаглана гэхээр чинь одоо дэлхийд даяар давчаад тавьчих ба шүү дээ тийм ээ. Тийм. Монголынхаа ингэж өргөд тавьж чадлаа шүү дээ. Нүүрэнд нь галбадарсан Монгол нарийн золбоон дээр нүнжигэнд нь нар гэрэлтсэн Монгол ихийн сэтгэл дээр нүүдлийн өргөөнд нэгдсэн Монгол аймгийн холбоон дээр нүүбийн шилтгэн заларсан Монгол улсын далбаан дээр тусгаар тогтнол чамаа тунхаглан бичнэ гэдэг ингэ явуулсан байна. Сүүл нөгөө тусгаар тогтнол нь эндээ явдаг Бурятын тэр байгаль сэтгүүл хэвлэлсэн. Тэгээд төв хорон дуудагдсан тэр л дээ. Одоо хэлийн чандад хэвлүүлсэн хэрэгт. Зөвлөлтийн өгтөл яасан байна гэж хэлж байд нэг юм. Тий. Зөвлөлтийн өгтөл хэвлчээд байхад та нарын үе маягтай юм хэлж нэг удаа гарсан байна. Тэгэхээр 60-70 оны үед одоо ном судар шатаасныг аймагчтай гайхамшигтай явдал бий. Одоо тэрийн 3 удаагийн шагнал цэндийн дэм цэрэнгаан одоо тэр батыг академи хашаан шатаасан барьсан явдал бий. Пүрэвдоржгийн бүтээл бас нэг шатаалгасан байгаа. Тэр бол арай өөр шатаалт. Энэ тухай би Эрдэнэ үлэгтэйгээ ярилцъя гэж бодож байна. Ер нь Пүрэвдоржгоо маань их хэнцэр тухайн үедээ бас их чанартай юм хэрэгэлдэг хүн байлаа шүү дээ. Ямар сайн доо тэр дөрвөн мөрт бий тийм ээ тэр бата цэнжава ангирийн үзэг автомат эхнэр инжил дипломат зөөдөг шил хамелеон уудаг арх Наполеон гэж явж байгаа шүү. Нэг гоё сагвартай байж дээ тийм ээ. За тэндээс л явна да аюуда цааш. Тэ Австри зэжгэлг 100 дарахад 100 астгийг гэж ярьдаг байсан байхгүй. За 69 оны 1 сарын үед юм аа да. Бүтэн санд тэгсэн нөгөө зэжгэлг нь ширээн дээр нь байна. Бичгийн ширээн дээр нь. Тэгээд хүн байхгүй юм чинь би сандал дээр нь сууж агаад. За 100 дардгийн астгийн дарахт астгийн үзий даа. Хөөхөн шүү дээ сониуч аа. Тэгэл дараад байсан. Сүүлдээ тоогооч алдлаа. Бичгийн ширээн дээр цүнгэн дээр нь нүүр гарын алчуур байж. Тэгэхээр насаагаал дөлийн тэр алчуурны үзүүр төргээд. Тэгээ сүүлдээ нэг болчихлоо. Тэгсэн чи хаалга зөхиод манай хоёрны нэг үерхдэг хөөхт орж ирээд хоёулаа галзуухан дараад одоо эдхийн мэргүүлэл сууж илаа л да. Тэгсэн чинь нэг хиншүү өнөртэй нэг муухай өнөртэй л байдаг. Тэгсэн хоёулаа гайхаал энэ юу өнөртэй идэх юм бол гээл тоохгүй байгаа юм чи ерөөсө хөөхт юм чинь одоо энэ одоо юу болоод байна гэдгийг сонир. Ширээн дээр нэг цүнхэн гал авалцаж байдаг. Дөрвөлзөж байдаг. Одоо сандраал ус цацлаа болдгоо. Тэгэхээр нэг том алчуур норгож байгаа л дээгүүр нь тавьчихсан. Тэгээл нэг унтраас юм байна. Тэгээ тэр цүнх нилээн шатсан. Бичгийн ширээний булан шатсан. Тийм л төвгөөс юм. Тэгээд одоо тэр цүнхэн дотор байгаа бүтээлүүд л үндсэндээ хайлтсан хэрэг шиг. Ямар бүтээлүүд нь байсан бол одоо сандгүй аавд нь ярьдгүй тийм ч хүлгүү тийм л найргал байсан юмсан да гэж. Ер нь бол тэр цүнхэнд юу байсан гэдэггүй. Сүүлд нь бол яг тэр тусгаар тогтнолын гар үчмэл байсан юм билээ. Тэгээд нөгөө ус цацаад ноёт юу яатсан тэр ингээд урсаад яатсан одоо тэр батнаа хэрэгч тэр гар үчмэл байгаа. За сонин сайхан юмны сэжвэр сонстоохоо тэр нөгөө шатаж хайлсан шүлгийн ноор хувь танд яваад байгаа юм байна. За энийг гарцаагүй сонин сайхан юм байна. Билгийн төвмөрөөс л амьд бинд гарсал дэвтэр байгаа. Тийм байна. Уусмас цацсан. Хэргийн эзэн хэнгэргийн тохир мэнэ энэ хамгийн сайхан үн төв шүү. Баярлалаа. Энэ бихч яг нөгөө том ноёт алчуурын хурдагвар шиг байна. Ноёт алчуур шатаж нүүлгсэн чирнэлийн нүүл. Тийм л эхлээд нэг жаахан төргөн төвх юм гарна дараа нь тэрнийг жаахан боловсруулсан. Сайжруулсаар эцсийн тэгээд юм орж ирж байгаа. Одоогийн бидний уншдаг тусгаар тогтнолын хувилбарууд явдаг юм байна. Удах зохиолын хувь заяа уран бүтээлчийн өв гэдэг нэг ийм л гайхалтай юмнууд байгаа юм. Чи одоо алтаар үнэлхийн аргагүй. Хэлээд шүү дээ. оны 3 сарын 20-нд багш урхан болсон л доо. Тэгсэн баг. Тий, за ингээд ажил явдал өнгөрөөд тэгээд өвийн комисс
гэж байгуулагдсан. Өвийн комисс нь одоо ядмаагаа бий байсан. Тэгээд ням цэцэг одоо бэрэн байсан. Хүүн байсан ингэ төвсөн. Ингээд бид эднийг юу зэгцлээд багшийн бүх одоо өвийг зэгцлээд архивд өгөхийг нөгөөд ийм 5 том хавцас одоо архивд байгаа. Болгож өгөө. За тэгээд би юу авч үлдсэн гэхээр энэ тусгаар тогтнол шүлгийн гарны оргийг багшийн одоо шанцлагчид бичсэн 21 загтал байдгийг. Тий, шанцлагчид бичсэн 21 загталыг авч үлдсэн. За одоо энэ бүгдийг нэг эмгтгээд сууд найрагчийн нут төвчөө гэж ном хийж байгаа. Зөв. Энэ 85 насных нь өмнө хэвлэгдэж байгаа. Үлцэн өвүүдээр нэг тэгэхээр иргэний уянга яруу найрагч гэдэг тодтол Будда багшид нэлээд тод оногдд юм шиг байна. Энэ тал дээр та хоёр маань бас хэлвэл Пүрэвдорж багшийн 50 найраглал байдаг. Хамгийн сүүлийн найраглал нь голомторсон хууч гэдэг найраглал бий. Тэгээд энэ найраглалууд бүгдээрээ дээр иргэний уянга яруу найраг гэдэг багтана. Тэр тусмаа одоо дээхэн үед бол үндэсний үзэлгээд байсан. Одоо бол үндэсний бахархал гэж их ярьдаг. За үндэсний бахархал нэвчин гэсэн найраглалууд бол их бий. Энэ олон найраглал донд одоо тэр шарилангийн харахсаас эхлээд тийм хөгтэй айлмбон төрлөх харцаас одоо юу гэсэн үг чинь тийм тэнгэр тайлсан туйс гээд одоо сансрын эсгчийн тухай ингээд найраглал ер нь гарт нь орцсон хүн байсан баг. Тийм. Ер нь амьдралдаа 50 найраглал бичиж гэж өөрөө ч ярилцлага өгч байсан. Тэр чинь 88 онд юм уу да би очиж ярилцлага хийсэн. Багшинд анх орж байгаа тэр залуучууд өөрөөсөө ерөнхий эрхлэгч долгорын ямаагаа байсан. Тэгээд зохиолч дэвлийн 60 жил яа болох гээд тэгээд ямаа эрхлэгч надад үүрэг өгөөд энэ өвгнийг Чингис шүлэг өчлөө гэж их зэмлдэг байсан. Одоо чанцал гэдэг авгайтай боллоо гэж зэмлээд байх шиг чи очиж ярилцлага хийгээд байсан. Тэгээд багшинд очиж ярилцлага хийсэн. Тэгтэл 50 найрагл бичнэ гэж ярьдаг тийм байсан. Тэр 50 найраглалын одоо ихэнх нь сонгодог хэлбэртэй орсон бүгд хүлээн зөвшөөрдсөн ийм найраглал байгаад байна гэдэг бол энэ хүний утга зохиолын цар хүрээ магадгүй тэр их хөдөлмөрийн үр шим бүх юм харагдаж байгаа юм да. Найрагал гэдэг бол одоо яруу найргийн хамгийн дээд оргил хэсэг бөгөөд хөгжмөөр одоо зөвлөх юм бол симфон гэсэн үг байгаа тий. Одоо баг арман гэсэн үгтэй шүлгсэн арман гэсэн үг шүү дээ. Энэ бол одоо ерөөсөн маш их энтэй цар хүрээтэй. Сая иргэний гэж яриад энэ иргэний тэр дуу хоолой гэж чинь яруу найргаар одоо явдаг. Гэхдээ нэг хараал өрөөлийн нэг хашгирсан биш шүү дээ. Хүний дотоод сэтгэлийг хөдөлгсөн жинхэнэ иргэний өмнөөс их орон үнс усаа тэгээд одоо ерөөсөө юу хүмүүсийн хоорондын харилцаа тийм ээ. ертөнцийн явдал бүхнийг одоо шингээсэн юм байдаг. Тэгээд шүлэгт нь одоо найрглын цар хүрээ ажиглагдаг. Шүлэг нь бол их бяхтай чадaltaй, цэцэн цэлмэг, ер нь божигнуур, ер нь тэгээд уран санаа, тэгээд утга бүгд л одоо яан шүү дээ. Бүгд холсон байдаг. Шинжээр ингэж явдаг. 63 оны наадмаар гэдэг баха. Хожигт сумд наадам үзсэн. Одоо тэр үед сайд нарын зөвлөлийн орлого дарга байж байгаад давс дуулыг одоо орсод өгөөгийн төлөө бас албан тушаалаа өгсөн. Авар зэдгой жологийн орж хожигт сумын наадамд ирсэн гэж. Тэгээ хожигт сумын наадмаас олж ирсэн шүлэг нь бол суусрын гүйлэн салхи шанхаар наадмын сэлгээс суур хөлгөн насрын шашил цэцэг дэрвэ юу сумын наадмын дэвжээг өдөржин тойрхмолтноос суран жол атгсан өнгийн цэцэг ургаа юу сумын наадам гэдэг сайхан шүлэг ам бичсэн. Энэ шүлгийг өдөр чэжээр уншдаг, дуулж байдаг. Суусрын гүйлэн салхи шанхаар наадмын сэлгээс суур хөлгөн насрын шашил цэцэг дэрвэ юу Өдөржин тойрхмолтноос суран жол атгсан үнгийн цэцгээс ургаа юу Мөрөлчин ахуйтай Монголын ахуйн тэр хэл хэллэг энэ бол үнэхээр гайхамшигтай. Сүүлд яг амьдралынхаа сүүлийн жилүүд нэг хөрөн захир орсон. Тэнд бол зөндөө олон өвгнүүдийг бараг яатсан зохиотсон ч гэмээр юм шиг байдیں۔ Зарим яг нутгийн айлгуул гэж бараг бодмоор юм шиг арай ихтэй нутгийн айлгуул биш. Бидний мартагдсан одоо нэг өстой хөх буурны, хөх өвсний, тэр хөх талын тийм ээ. Тэр одоо хөх үнээр тэнгэрийн чинь хэллэгүүд. Өчигөрөж байгаа ханаас юм үг болоод ирсэн гэмээр юм шиг. Одоо ардын уран зохиолч Бавгийн лавсрынтай уулзаад ярилцж яхад маний хүн тэгсэн. Пушкины хэлний тойл гэж байд юм аа. Тэр Пүрэвдоржийн хэлний тойл гэж гаргах цаг нь хэдийнэ болчоод байна шүү гэж хэлж ирсэн тэр гарцаг юм шиг. Жинхэнэ Монгол үнэр тамир ханхалсан
Монгол үнэр тамиртай иргэний сайхан яруу найраг бүтээлүүдийн нэг хөхд айланбан тэрлэг найраглалын хэсгээс унших Монгол улсын соёлын гавьяа сэтгэлтэн Монголын үндэсний олон нийтийн телевизийн нэвтрүүлэгч Жамин Доржийн Бямбага хүндэт тайзнаа та бүдээ өмнө залъя. Цэрэг ирсийн улаан тоос цэцгэн дундуур татаад ирлээ. Цээшин дотор учрал зарлаад цэнхэр улсыг даваад ирлээ. Олон ирчүүд дуугаан дуулаад онгон талаар давхиад ирлээ. Орон гертэн зайгаан эзлээд одотой адилхан харваад ирлээ. Халагдж ирэх цэргийн сургаар хадмаав сумын төрөө унаа хөтлөө 2 морьтой улсын төрөнд давхиад явчлаа. Хөөрөн сэнсрэх сэтгэл гэдэг хөл газар хөрөхгүй дэрвэж хөвчийг нь ихшэн тавихаар хөх дайланбан тэрлэгэн гаргалаа. Урд хормайн унагдааг гэж урдаас нь дугтарч оёосыг авлаа. Хойд хормайн хонь хур гэж хойноос нь дугтарч шидээсийг тавилаа. Дотоод хормайн тос өөх гэж дороос нь дугтарч хаваасыг авлаа. Эзгүй байхад нь хийсэн маа гэж эцсийн ганц урчгаан хатгалаа. Салааг эзгээ дагнан сүлжиж сар сувдан даруулгаан зүйлээ цайны дээлээ нүмгэн өмсөж царай зүсээ толдон заслаа. Үдэш эртхэн хажуулгээ гэд үнэ малаа эртлэн саагаад хонгор үрийн цэвэрхэн хувцлаж 2 хэн усаар тоогоо тавилаа. Тэгтэл нар шингэсэн хойно тэртээс хадмаав имээлтэй морь хөтөлсөн чигээр эргэж ирээд уян дээр буулаа. Гэрлүүгээ нэг явах гэснэн гинт зог тусаж хэсэг зогсноо хонгор морины имээлийг авч 2 бүргэнд хазарын сойлоо. Үеийг илээсэн буурал хайлаас үндэс тасран гуйвж байх шиг сүртэй үгэн имээл тэрсээр сүүдэр шиг наашаа айсыг харагдлаа. Гинтхэн миний дотор пал хийж гэртээ орж гэрэл барьлаа. Айсан туулай шиг дүрлийн гайхаж аавын өдөөс дуугүй ширтлээ. Аавч бас таг дуугүй. Асга царайн тас харан хуйлж төөрсөн гарн имээлийн алдахгүй төмөр дөрөөл ёолон харшлаа. Хөл дорох газар хөх ногоон улаанаар дайвж хүний орчлонд барьцалдахтан хүүгээл би тэрвэрэн авлаа. Эрлэг дайны хүйтэн савар эмтэрсэн сэтгэл тэмтрэх цагт ямар их хүн дүнээр ялалт ирснийг бид мэдсэн юм. Яруу найргийг бол тархины хэрийг угаагч гэдгээ. Энэ угаах цехийн манлай ажилтан олон 5 жилийн гавшгайч Д.Пүрэвдорж шүлэг найраг бол хөгжмөөр бол бүрэлдэхүүн бүтэн симфони найрал хөгжим. Зургаар бол өнгөөр хашгирсан норны зураг. Уулаар бол цэцэг цас хоёроо нөмөрсөн эрээн уул. Усаар бол харилан шарлан 2 голын нийлж онгорох уулзвар. Мориор юм бол наадан болгоны жороомордын уралдаан төрүүлж мотоциклээр шагнуулдаг усан дэлмэн адуу юм а гэж би боддог юм а. Тэгэхээр Д.Пүрэвдоржийнхаа уран бүтээлийн олон талт уран бүтээлийг ярьж байхад бол одоо гарцаагүй дууны яруу найраг, дууны бүтээлүүдийн тухай ярихгүй аргагүй. 1960-аад он болвол Монголын
сүүлийн 100 жилийн түүхэнд хамгийн гэрэлгээтэй он жилүүд байж гэж бодлоо. Тэр хэмээн дагаад хүмүүсийн амьдрал тэгс сайхан бадрангуй ямар нэгэн юмд хүрнэ гэсэн зорилготой тийм үлдээ. Ийм л он цагуудад багшийн гол дуунууд гарсан байна. Нэг тийм идеал байлаа шүү монголчуудад. өрөн цэгийн тал гэдэг. Тий. Гэхдээ энэ бол одоо ер нь одоо тэр үгэн аян энэ дэндүү тэнгэрээс нэг одоо онгод хиймэр авсан. Тэгээ дээрээс норвад Тэгээ норвад болсон зэрэг одоо гайхалтай сайхан болно үстэй тийм ээ. Д.Пүрэвдорж маань одоо бидний лавтаа юм мэдэж байгаа тэр 30 гаруй дуунуудын дотроос одоо цагийн манай сайхан авьяаслаг уран бүтээлч хамтлагууд дууж хөгжимдөж цааш намжуулж байна. Анхныхан дуусан хүмүүс одоо бүр одоо тэртээ тэргүй алдрын оргил тэтгэн төрөө тэрнийгээр хаяглаад явжиж. Одоо Пүрэвдорж баха нэгэн эрхэм сайхан дуугийн дуулах увертюра хамтлагийг та бүгдийн өмнө урьж байна. Ортын сайхан дууshi охан санаа сарусгаж зун бэрэр дүняртсан зунны тал минь уняртна
сэтгэл шиг цасан цайдан алсанга өөрийн элчээр сангуусан өвлийн тал минь савцайна өөрийн элчээр сангуусан өвлийн тал минь савцайна Миний хажууд яруу найрагч Бадарчиг хишиг ундрал байж байна л да. Бүдөгшийнхаа тухай гэгээн сайхан дурсамж хэлэх олон сайхан үсийн нэг нь манай хишиг ундрал муу юм байгаа. Мэдээж энэ хөөхд ахуйн цагийн нэг хөөрхөн зүггүй талээс нь энэ утгацгоолын ирсэн зэтгүүлэхэд энэ хүн нэгэн мөрний хүчин өргөсөн гэж та ярьдаг шүү. Сая гомсронгой хэллээ. Хүүхэд байхасаа их зовлон үтсэн гэдэг. Түн лугаад би 10 настай байхад аав нь намайг орхид явахад би бас болох бүтггүй хүүхдүүдтэй бас нийлж нохоо муур нэр үүрлсэн тэр харанхуй байшингийн бодволд бас сахилахуудж байсан тийм үе бий л дээ. Хүүхдүүд гитаран дээр хээр хоцорсон янзах шиг торонд орсон шуугаа шиг мөрдөн цугаа хүүчин мөнхийн жаргалыг мөрөөднөгээл дуулаад тамхи татаал сууж исэн. Тэгэл сонин ураал тэд тэр нөгөө тамхи ороогоолдаг та. Би болохоор хөвөнтөө хүрдэхдээ тэр байшингийн бодволын тэр халуун паарн дээр өөвл хөвдөөл байжсэн чинь тэр нэг тамхи орож сонины тасархай байсан. Тэгээ санаанд ингээ харсан чинь тамийн ертөнц гэсэн Пүрэвдорж байгаа ярьслах байсан. Тэгээ уншсан чинь таны амьдралын ойр хүсэл юу вэ гэж гисэн. Тэгээд сурвалжлагчийн асуултанд хариулахдаа миний амьдралын ойр хүслээ одоо би 10 настай байхад минь аав нь намайг орхиод явсан. Би багаасаа зовлон үүсэн. Тэгээд тэр байтугай би цаасан дээр үлдэх мөргүү яруу найрагч гэж хэлүүлж явсан. Гэтэл миний шүлгийг зайсан толгойн тэр чулуун дээр газар талтай хамт тэнгэрт нартай хамт мөнгөлөө гэж миний шүлгийг тэр мөнгөлсөө гэдэг гэсэн хүнд хэцүү амьдралын тухай бичсэн. Аавдаа орхигцсан хүүхэд бол ингэж амьдралыг бас цоо шинээр эхэлж болд юм байна гэдэг яруу сайхан мэдрэмжийг бол надад өгсөн. Тэгэл би гүйж гараал яс. Хэрв тэр сонины тасархайг би уншаагүй бол миний амьдралын зурхаан зурлаг өөр замаар ирэх байсан ч юм уу гэж би боддог. Хожим хонь намайг Горкийн сургууль төгсөөд ирэхэд дуудуулаад Монголын нууц товчоо сургуульд гадаадын уран зохиолын лекц орчуулгын онол гэдэг хичээлийг чамаар заалгана гэд. Олон сайхан юм руу ингээд намайг хөтөлж ирсэн. Хүмүн чи юм хийвэл хүнд хэрэгтэй юм хийгээрэй. Хүнд хэрэгтэй юм хийж ис чадвал хүнд хэрэггүй юм дүү хийгээрэй. Дэндвийн Пүрэвдорж. Агуу их дэндвийн Пүрэвдорж Гуан хаан бүтээл тойрвол энэ хүний гэгээн сайхан дүр төрхийг сэргээн дахин амьдруулан ярилцж байгаа гэгээн үуч нэвтрүүлэг маань өргөлжиж байна. Түрүүнд би хүү эрдэнэ бүлэгтэй ярилцсан бол одоо охин халиуна бэр ням цэцэг нарыг нь бас энэ хүндэт суудалд морилон ирнэ гэж урья та хоёрыг аварж байна. Ням цэцэг халиуна хоёроо. Хэрви энэ охин бэр хоёрын урд суулгасан маань учиртаа хэдүүлээ Пүрэвдорж хаан насны сайхан ханийн тухай хөөрөнцгэй. Пүрэвдорж маань аваад ихнэр нь одоо бөөрийн нэртэй эмч төрийн шинжилж Анжингой гэдгийг манай мэдэх хүмүүс бол мэдэх бах. Энэ хоёр маань 18 жил хамт амьдраад хүний амьдрал болсон хойно одоо өрг тусгаарлаж өөрийн ирэхгүй. Хоёр талд амьдрах болсон байдаг юм аа. Аав бол 66 онд Горкийн зохиолын дээд сургуулийг төгсөж ирсэн. Тэр үед би чинь 2 дугаар ангид байсан. Ер нь бол танилцж явсан нь бол надад 1-р ангид байхад л энэ хоёр танилцж гэрүүл болсон юм. Ер нь бол аав хоёр бол дорол болсон юм чинь. Надад ерөөсөө нэг урд нь ээжтэй танилцах мэддэг байсан юм байлаа тэгээд. Тэгэл надад шууд миний өвөл гэсэн би тэгэл аав гэсэн тэгэл тэрнээс хойш тэгтээ аав бол надад их сайн байдаг байсан. Би ч гэсэн ер нь бас л их л дассан хайртай байсан. Айгуу цэвэрч ням бай тэгээд ер нь бол жоохон тийм дайчин их адгуу
юмд өстой яарна гэж учрах байхгүй. Чи бошол хөдөлж ядаа тэгээд тэгэхээр нэг бүр зориуд юу яадаг байхгүй. Өөр удаан хөдлөөд тэгэхээр л гэдэг. Гэхдээ энэ өстой нэг хөл гарын нэг хугацагч юмсан гэж тэгдэг. Манай ээж бол сайхан сэтгэлтэй. Хүнд их тусрахгүй. Тэгээд өвчтөнтэйгээ бол яг өөрийнхөө одоо хамаатан садан тий бүр биднестэй харьцдагаас илүү өвчтөнтэйгээ дотно харьцдаг тийм хүн байсан. 81 онд төрийн шагнал авсан. Тэгээд 81 оны намрал тэгээд хоёр тийшээ болсон. Тэгтээ бол яг Апл хэдий хоёр тийшээ болсон ч гэсэн бол байн холбоотой. Цагаан сараар бол бид золгон хүүхдэд аваад шинэ жилээр өөр нэгний өглөөл хүүхдийн бэлэг бэлдсэн л хар өөрөөр л орж айгүй эртэж юм шүү дээ ерөөс. Авал гэргээс салаад одоо танаа гэр бүлд болж ирэхдээ Пүрэвдорж хэдэн настай байсан, та өөрөө хэдэн настай байсан бол охин халиунаатай ярилцаж байна тийм ээ. Тэгэхээр аавынхаа тухай, аав ээж хоёрынхаа тэр гэгээн сайхан хайр сэтгэлийн тухай, тэр бүлээн дулаан гэр бүлийн уур амьсгалын тухай яриад. Манай ээж бол их тийм сайхан дүлгөөн юу намуухан тийм хүн байсан, дипломат ажилтан, олон хэлтэй. Хятад, Франц, Орос хэлтэй. Тухайн цагт өндөр боловсролтой эмэгтэй байж тийм ээ. Тэр үед чинь 12 дипломат эмэгтэй байсан баг тийм манай Монголд тийм. 12 гэж ярьдаг байсан тэр үед тийм. Ээж маань сургуулаа төгсөөл Хятадд Бээжингийн их сургуульд 3 жил сураад дараа нь Москвагийн олон улсын харилцаанд 5 жил сураад тэгээд галд явдлын яамд ажиллаж агаад Францад Сорбонны их сургуульд төгссөн. Тэнд курс явсан тийм. Нэг жилийн. Тэгээд гадаад явдлын яамд ирээд насаараа л гадаад явдлын яамд ажилласан да. Ерөөсөө пап байж болох юм байна гэсэн тийм бас нэг тийм мэдрэмж хамт өрсөн байж үү. Хэдэн настай гэж хэлжсэн юм лээ. Тэр чинь одоо 8 дугаар ангид байсан байна. Оо 15 6 настай. Тэгэл пап чи миний эцэгхийн уралд явна. Надтай дандаа ээш тишинэ бас миний бүр хонхны баяраар хүртэл биш тэгээд пап л надтай суу явдаг байсан шүү дээ. 8 төгс 10 төгс 10 төгсөд тийм. Тэгээд нөө эцэгхийн урал дээр чинь нөө Орос багш нартай. Тэгэл шүү дээ. Тэгээд одоо анх одоо танилцуулж байгаа шүү дээ багштайгаа. Ахаа гэжсэн хүн чинь гинтх ингээ хэлэх гэсэн чинь нэг тэгээ багштай одоо миний это мой папа гэл тэгэл дараа нь ер нь ойрхож төрс өдөр нь болсон. Тэгэл дүүтэй хоёлаа ер нь шүү дээ. Бас эвгүй юм аа гэл. Тэгээд битээр төрс өдрөөр нь одоо битээр үнээс хойш таныг пап гэдээ дуудчихъя гэдгсэн чи өөст баярлалаа битээрийг чи авч үнсэж барайл тэгэл тэрнээс хойш чи бүгдээрээ тэгэл пап гэж дууддаг болсон. Таны гэрээ зохиолчдын их хэрдэг байсан тухай ярьлаа. Тэгэхээр тэр олон зохиол бүтээлчдийн дунд бас магадгүй манай бэр болох нэмцгийн аав манай үргэлжлэсгийн нэртэй сайхан мастер одоо Дарвин урууны тастаасан бор сайхан зохиол Санжив хөрөөгөө охин нэмцэг байна. Ямар хувь тавилан гарын Пүрэвдорж бэр болчихов. Адууныхаа тухай сайхан дурсамжуудаар одоо ч гэсэн та зохиолчтой харанд ажиллаж байна. Зохиолчтой хараанаас одоо дараагийн цэвэрлэгчээс нь бас хамаагүй бүх ажлыг бараг хийсэн бэ гэж аавын тухай дөрвөө зохиолч ярьж штэ тийм ээ. Сургууль төгсөөд анх ажилд орохдоо би Монгол уран зохиол хэвлэлийн газар гэж зохиолчтой уран тарьяалагддаг байсан. Тэнд ажилд ороод тэгээ манай нөхөр болохоор утга зохиол сонины газар ажилд ороод анх компьютер тийм компьютер анх гарч ирээд тэгээ бит хоёр талаас компьютерийн их бэлтгэгчээр ажилд орж ирсэн. Тэгэл бит хоёр суусан. Би энэ альд бэр ороод бараг одоо 30-аад жил болж байна. Гэхдээ 20-д жилд нь би паптай хамт амьдэрсэн байлээ. Папын номын бүх эхийг хийсэн. Нөгөө номынх нь эхийг бэлдээд дуусгахлаар надад за одоо чамд юу хэрэгтэй юм гээл тэгэхээр би нэг принтертэй олмоор юм гээл тэгэхээр за би авч өгнө гэл аваад өгдөг. Би тэгэл нөгөө хүүхд гаргаал гэртээ суугаад номын их бэлдээл ингээ бийждэг болохоор миний бүх нөхцөлийг хангад тэгээ би зөндөө ном хийсэн. Тэрний буянд эмэгтэйчүүдийн баяр болохоор за чи хөвтчи би нэг хоол хийгээд чи нэг мантууны гурилцсан болчих. Тэгэл нэг торт морт авчираа тавьчин.
юм хүүхдүүдтэй их хайртай. Манай том хүүд их хайртай. Цэцэрлэгт өгнө. Аавна. Өглөө 6 цагт босоод тасгийн овоороо гүүгээд ирээд заавалчгүй өөлч байсан гэсэн. Өглөө болгон. Тийм, гүүн. Тэгээд өглөө болгон машин авгана. 2 литр усаар. Нэг хаалга будсан тухай сонин дурсамж байгаад байдаг тийм ээ. Цагаан хаалга бор болсон ч үлээ. Тэрнийг яриач манай үзэгч сайн юм байж магадгүй. Яг манай нөхөр битээ цайвар өнгөн дуртай. Тэгээд битээ нөгөө том орны хаалгыг солиод цагаан болгочихгүй юу. Орой ажиллаад хараад ороод ирсэн чинь пап бүгдийг бороор бутцсан. Бор болгоо бутцсан. Тэр нь яаж байгаа юм бэ? Өөрөө бор өнгөн дуртай. Нэг ийм гоё меблийн өнгө гээд тэгээд бороор бутцсан. Тэгэл хоёулаа хонныхаа шкафыг цагаанаар цав цагаанаар бодохгүй юу. Тэгээд одоо гоё болчлаа гэ байраа засаа цагаанаар будчихад орой ажилласаа ирсэн чинь зааны ясан шараар би будчихлаа гэд будцсан. Тэгээд тэр өөрчлөлт нь тэр байлан та хоёр тэр зэрэг эвтэй бөгөөд юмгүй санагдчихсэн. Яасан зөв юм бэ гэж бодож яав. Юу болов тэгээд дараа. За яг пап будсан юм чи одоо тэгэл папыг хаш тэгэл өнгөрсөн. Тэгэхээр яг амьдрал дээр жаахан өөрийнхөөрөө байдаг. Жаахан дураараа зөрүүддүү хүн байсан гэж хэлж болох нь үгүй юу? Өөрөө. Гэвь өөрөө л юу хүснэ тэрийг л хийдэг. Үзэл бодолтой үнэнчил хүний санаар зон тэр тий. Хэн нэг аялдан дагалддаг өөрөө таалагдахгүй байх юм бол шууд хэлдэг ч юм уу тий. Хэнд нэг удаа тэгжсэн. Эдний аавд. Одоо хар хөрөлт. Хөөний хөрвийг манай ахнаа өгсөн байх гэж сонсон чинь бурхнаа өгсөн байсан юм байна лээ. Бэрэ тэгж одоо хаана үнэлэхээс илүү хүндэтгэл гэж байгаа. Хадам аавын гараа амнаас бол энэ баг гарахгүй юм шүү дээ. Гарахгүй дээ. Сайн л бэр байж дээ манай янзцсан. 30 жилийн хамт амьдрал гэдэг бол бага хугацаа биш. Энэ хугацаанд бол бүтээлч хүн хичнээн цайхан бүтээл хийж гаргаж амжихнаас тэгээ сэтгэл санаа нийлсэн бас гэгээн харийнхан орхиулсан тийм сайхантай амьдрнаа гэдэг бол Д.Пүрэвдорж бол сайхан аз жаргал юм да. Ер нь тэгээд одоо цаг үе тэгж хааж боож үлээч юм чи хааж боох тусмал уламл дэвэрдэг уламл үеиндээ тэмүүлдэг ийм л хийж. Ямар санд ардын дунд дэвэд байгаа осрыг дээсний үзүрээ тогтоон дэврээд байгаа сэтгэлийг одоо юугаар тогтоогоо гэж хэлцэл байгаа шүү. Та тэгэхээр энэ хоёр сайхан гэгээн хүний хайр сэтгэлийн бие биедээ бичилцэж байсан захидал зурвсын тухай ном хийж байгаа гэсэн тулсан юм байна. 21 захидал надад байна. Тий, тэгээд бүгд огшол захидлаа ирэх гээд шүлгүүдэн дарих гээд тэгээд цуврал захидлууд бичсэн юм л. Тэгээ хамгийн одоо 80 оны 9 сард анхудаа нэлцсэн юм уу? Тий, тэгээд 81 оны 9 сарын 5-нд нэг гэрт орсон юм хоёр юм бэл. Энэ хооронд л тэр 21 захидал бичсэн. Хайрын сэтгэл гэж яасан хүчтэй юм бэ? Хэрвээ би чамайг чин сэтгэлээсээ хайрлаж чадаагүй бол миний цээжинд ийм гал бадрахгүй байсан юм. Тэгтээ би бүх юмыг сайхан, үлгэрийн төгсгөл шиг амар сайханд нь жаргуулan ганцхан өөдрөг талаас нь бодож өөрийгөө дижээж явна. Энэ сайхан аз жаргал нэг хоног чутгаа илүү наслаасай. Үүний тулд би бурхандаа залбирая. Чанцлагчтай уулзсангууд алган дээр буусаад гэж шүлэг ütсэн. Тэр үеийн нэг алган дээр буусаад гэж бас ном бий. Бүгдөөгийн. За тэгээд сайхан дуу үе насны хайл гэж. Би андуураагүй бол чулуун хүү ая хийсэн сан гэж. Монгол улсын гаяж гэж. Үүрийн цулуун шиг гэрэлтсэн үзэгслэн гоо миний амраг. Үр ханийн заяадаг шиг үүдэн сүлдэрсэн хайрын дэнгэр. Чанцалдаа зориулж. Чанцалдаа гэж бүр гараараа бичсэн. Тийм ихтэй тийм дуу бий. Өвөө маань айгу ганган хүн байсан. Ер нь айгу гой альчуурнууд. Одоо энэ зүүд альчууртнууд зүүдэг. Энэ пижакыг айгу хөмсдөг. Тэгээ энэ дээр өдөр болгон л шахуу янз янзын өөр өнгийн альчуурнууд. Тэгээ айгу гой үнэртэй ямар ус төрхтэй мэдэхгүй. Тэгээ намайг айгу тэрч авдаг гэсэн. Тэгэл үнэр нь айгу гой үнэртэй. Энэ пижакын дээрээ өвөл чинь энэ хөрмөн өмс чинь яаж юм гэд харуулах. Загварлал. Манай өвөд л их л гоё харагдтыг. Одоо ингэ жоохон жол харагдчихад. Тий. Энэ дээр. Тий. Энд юмс. Тий. Нэр бичиг. Энэ хоёрын юмс ба.
олон өнгийн янз янзын алчуур үзүүдэг. Тийм. Алчуурнууд нь айгүй гоё. Би тэгээд манай эмээл тэр гоё гоё алчуурнуудыг энд эндээс авчирдаг. Тэгэл одоо энд гоё тий алчуур ингээд үтсэн байна цамсныхаа дотор. Тэгээд зангианууд нь ч гэсэндээ айгүй өрмөц зангиануудтай. Одоо энэ дээр гэхэд бас юутай заантай занги байгаа юм л да. Энэ нөгөө хөвгтайлан минь тэрлэгт зориулж өөрт нь зориулж хийсэн дээл байгаа. Тийм сайхан дээл. Ерөнхийдөө дээл ховор өмсөн. Костюм бижаклыг өмсдөг дөө. За 2001 онд анх Пүрэвдоржтой танилцчихлаа. Танилцуулсан гол хүн маань Лувсан шурган ач Ариун сайхан гэж залуу их. Ариун сайхан нь хэлсэн. Манай өвөө нэг дуур хийцэн байгаа. Зохиолыг нь болохоор Пүрэвдоржгой бичсэн. Тэгээд тэр үед бол тухайн үед дуур маань одоо төрөөс санхүүжилт байхгүй, ямар нэгэн дуур хийгээгүй, янз янзын юм хийгээгүй 10 хэдэн жил болцсон. Тэгээ аавдаа зориулаад бас тэр дуур хийж үзье гэж бодоод дайлангаа алтан үеих. Тэгээд Лувсан шургуу Пүрэвдоржгой зохиол. Тэгээд тэр хоёр үгнийг дуудаж манай тэр уулзаад. Тэгээ уулзаад тэр зохиолынхаа тухайн ярилцаж анх Пүрэвдоржгойтой танилцчихлаа. Зохиол дээрээ болохоор өнөөдөр хар хорон байдаг мөнгөн модны тухай. Мөнгөн мод юу нь яаж бүтсэн? Мөнгөн мод нь өнөөдөр луун модныхоо доор юм уу, дээр юм уу? Тэгээ мөнгөн модон дээр яагаад тэр англ байгаа? Тэр бүх сэдвүүдийн тухай бичсэн зохиол. Тэгэл битгээр танилцаал тэрнээс хойш их дотносоод тэгээс үлд хар хорон дөөрэ хийгээд тэр хар хорон дөөр хийж явахдаа Монгол шилтгэнийг хий гэсэн тийм сэтэл төрөөд тэгээ 2003 онд анх Монгол шилтгэнийг хийж дуусчихлаа. Тэгээ Монгол шилтгэнийг хийхэд бол ер нь түүхэн талаас Пүрэвдоржгой маш их зөвлөгөө өгсөн. Пүрэвдоржгой маань бол үнэхээр том зохион байгуулагч, тэр зүгийн том санаачлагч юм байна. За 3хан жишээ хэлье. За нэгдүгээрт одоо өнөө хүртэл одоо амьдарч байгаа гэж хэлье. Одоо болор цум найр гэдэг яруу найргийн наадмыг санаачилсан. За хожим Монголын нууц төвчөө гэдэг одоо утга зохиолын сургуулийг санаачлан байгуулсан. За Мууза гэдэг Монголын уран зохиолын академи гэжийг одоо санаачлан байгуулсан. Хоёр удаа мундаг том цэргүүд бэлдэж өгсөн. Нэг нь одоо 70-аад оны ихэнх үеэр нэг утга зохиолын тэнхим гэж сүүлдэрээс л дээ яруу найргийн тэнхим байгуулсан. Тэрний төгсөгчд нь одоо Тоомайн Очирхөө, Бямбжийн Хөрлбаатар тийм ээ. Гэт энэ үеийн яруу найрагчд. Нэг 10 хэдэн яруу найрагч одоо нөгөө Пүрэвдоржийн 5 хөө. Хүү. Тий. 90 халуун говийн хар хөө, хасаг зүсний Монгол хөө, хариуцлагатай ажлын Очир хөө, тий харилцаасаа даваа хөө, хар ажлын хөө. За энэ 5 ингээд тий. Энэ бит нэгсэг яруу найрагч болж байна. Энэ бол Пүрэвдоржгийн нэгдүгээр төгсөл. За 80-аад оны ихээр уран зохиолын тэнхим гэж байгуулсан. За одоо манай битийн 20 гаруй залуучууд одоо Очир хотын дашвалбар тийм ээ Барнангийн дорж уламцэндийн чимэддэр дамбын төрөт за хөөхнүүдээс Бямбжийн туя уртасангийн булган гэдэг. Түн баярын тэр усарх. Түн баяр цэрэн тулгын түн баяр гэдэг. Бас нэг 20 залуучууд орж. Ийм 2 удаагийн төгсөлт хийсэн юм шүү ерөнхийдөө. Одоо ингээд өвгөн болцоход энэ бэлгийн улсын дунд би энэ скетчийн дотор ингээд сууж байхад тэр өвгнүүдийн утгыг одоо ч бодсон их ачтай, ойлгомжтой, мундаг үг. Яруу найрагчил юм бол асад сур. Хэрэгтэй цагт унтарч сур. Өөрийгөө битрги хайл. Юм болгондоо бүү итэг. Уншигчдад энэ амьдрал итэг. Би бол та нарын дайсан тийм шөөтэй яруу найрагч биш. Надаас их юм сураад тэр билээрэн
Монголын яруу найрагт хоол явна гэж горьж байгаа бол гонжийн жоо гэдэг байсан юм. Ерөөсөн өөрийнхөө шүлгэн дотор хүний үг битгий байлгаарай. Ер нь сүрэгт бусдын одоо адуу явах шиг муухай юм байдгийг тэрүүдээ яг ижил шүү. Ямар ч юм өөрийнхөө одоо бичиж дуулж өөрийнхөө одоо ихчлүүлээрэ. Хүний үг, хүний шүлгийн ая дан байлгаж болохгүй. Тэгэх бол чи яруу найрагч биш, хуулбарлагч болон шүлгэж ингэж хэлдэг байсан. Тийм ч учраас манай танхимыг төгсгчд бол ер нь өөрийнхөө одоо энэ яруу найргийн замурд гарсан да. Яруу найргийн эцсийн зорилго нь хүний дотоод ертөнцийг ариун сайхан байлгах. Ийм үргэлт. Хүний оюун санаа ариун тунгалаг баймаж нь бүх сайн сайхан юм бий болох юм шүү дээ. Шин нийгэм, сайн сайхан амьдрал, ирээдүйн сайн сайхныг бол зөвхөн сайн санаатай хүмүүсд байгуулж байна. Яруу найргийн эцсийн зорилго бол энэ л юм. Энэ хүн Монголын ард түмний сэтгэл зүрхэнд үрд үлддгийн өөрөө үлдэх гэж хүсэх биш хийсэн бүтээсэн зүйл 80-д үлдээдгийн нэгэн тод жишээ нь эрхэм найрагчийн зохиол бүтээлийнх нь хувьд хүндэлдэг, хайрладаг Цэцэгмаа гэдэг эмэгтэй Монголын ирээдүйн улсын хүүхд багчуудыг их найрагчийн зохиол бүтээлтэй ойртуулж танилцуулах, ном зохиол яруу найргийн сурталчлах үйлсэл бас нэгэн мөрний сайхан хүчин өр гэдэг юм байна. Тэгээд бас түүний нөхөр энэ үйд цай буюу төгс төгөлдөр сургуулийн захирал Баяраач гэсэн энэ зүгт бас анхаарлаа хандуулж за жил болгоны 11-р сарын 26-ны өдөр сургуулийн хүүхдүүд нь одоо их найрагчийн тусгаар тогтмол шүлгийг бүр анги сургуулаараа уншиж ингэж алдаршуулж энэ үйл явдсан зөвхөн үйд цай сургуулийнхаас цаашаа улсын хэмжээний болж өргөжсөн дэлгэрч байгаа юм нэг сайхан үйл явдал байгаа юм байна. Д.Пүрэвдорж Хөлмөрийн Баатар авсан жил орой телевизээр гараад тэг маргааш үеийн бид манай нөхөр гэрүүлэг маань уцаар ярьдгийг тэг битээр одоо баяр хүргэж очиё гэсэн. Тэг Пүрэвдорж байгаа үдэс нээгээд хэлсэн байдаг. Би дандаа та нар дээр очтгоо. Одоо энэ удаа би та нарт хоол өгнө. Тэгээ хоол өгнө гэж байна. Тэр энэ Хөлмөрийн Баатар авахар чи хүмүүст хоол өгдөг ёстой юм байна юм. Тэр ясын одоо байрна гэд инээсэн. Тэгээ удалгүй тэгээд бурхан болчлоо гэд. Тэгээд мэдсэн. Дотор их харамсаж ирсэн. Үнэхээр их харамсаж ирсэн. За энээс үүдээд бол бид нар эзэн заяа гэж хүүхдээ яруу найргийн тэмцээн яг тусгаар тогтнол шүлгээр нь хий гэж хоорондоо гэр бүлээр яриад. Тэгээ одоо 7 дахь жилдээ энэ шүлгийн наадмыг зохиож байна. Тэгэхээр энэ хүний уран бүтээл мөнхөд оршиж явах хэрэгтэй юм байна. Мөнхөд хүмүүсийн зүрх сэтгэл байх хэрэгтэй юм байна. Тэгээд энэний жижигхэн өчүүхэн хэсгийн эзэн заяа гэсэн шүлгээрээ бид нар одоо нэг баган одоо юу гэдэг юм баган усгаад жил болгоны зул урагдаг. Уртын сайхан дууны уян хадах цайданд нуурын цагаан хуншиг нугын цагаан гэрүүд бий. Удмын тэр өргөнд уламж болон суусан урсгал сайхан айлтай ухаан төгс ард бий. Тэд цөм манайх, тэд цөм минийх, би хаан хүү, би харц хүн. Гэгээн нэвтрүүлэгтээ гарцаагүй оролцуулах ёстой нэг хүн бол энэ үзэгчдийн судалд сууж байна. Энэ хүн бол манай Будогоин төрж өссөн нутгийн засаг ноён байна. Уран аймгийн бүрд сумын засаг дарга Баяр мөнгө. Бас бичиг намын холойрын садан хүн. Д.Пүрэвдорж найрагчийн нутаг усны маань ард түмэн бол энэ найрагч гэн тийм цэцэн бэлэгтэй Монгол ахуй амьдралыг өнөөдөр ахуй цолийг өвлөн тээж байгаа юм сайхан ард түмэн.
энэ сайхан яруу найрагчийн одоо алдрыг өнгөцүүлэх зорилгоор өнгөрсөн жилээс бид нэр хөхөнцний яруу найргийн гал яруу найргийн наадмыг Уран аймгийн бүрд сумдан зохион байгуулсан. Энэ жил 85 насныхан ноогоор тохиолдуулаад түүний ажиллаж исэн анхны одоо дурын театрын их тайзан дээр 2 дахь удаагаар зохион байгуулахаар төлөвлөж байна. Монголын яруу найргийн ноён ориглыг төрүүлсэн бүрд сумын нийт ард түмнээс одоо ус ахаад ирээдүйн одоо Монголын яруу найрагт өнгийг тодорхойлох шинэ яруу найрагч төрөхөд энэ хөхөнцний гал яруу найргийн наадам бол хийхэн үүрэг оролтой гэж ингэж ойлгож байгаа. Д.Пүрэвдорж маань хичнээн холон төвөндөө хичнээн сайхан найз нөхөдтэй тэдэндээ явуул хангаа шиг төшигтэй хүн байж вэ гэдгийг илэрхийлэх нэгэн дүрсийг бид нэр бүгдээрээ дэлгэцснээ харна. За өнөөдөр бид нэр энэ номын их хүм бичгийн их мэрэгний одоо дурсах энэ манай шуунахны агийн одоо төлөөллийн энэ уулзалт энэ номын том өргөөнд болж байгаа нь бүрч их тэмдэглэлтэй зохиронгүй гэж бодож байна. Пүдо гэдэг л дээ пүдо гэдэг нь одоо Пүрэвдорж гэдгийг л одоо бид товчлоод өхөөрдөл хэлж байгаа. Манай пүдо бол одоо ер нь дээд зэргийн тоогооч. Хоол маш сайхан хийнэ. Нэг тийм шар жалавчтай. Тэрэн дотроо ер нь одоо бүх юм хуураад байна. Тэгэл одоо тэгээд хоол хийж байгаа. Бид тэрний одоо ер нь нам амраалахгүй. Тэгэхээр юмар юм хийх, хоолндыг сайхан амтжилж идэх, амталж идэх. Энэ болгоныг одоо зааж өгнө. Ер нь одоо сургаж байгаа. Биднийг бол энэ бүтээлээ бас хэлэлцдэг ийм нэг юмд одоо уриалсан хүн. За нөгөө нэг хэлбэр нь бол одоо хэдүүлээ хөдлөё. Энэ сайхан эх орноороо явж үзэж харж танилцж энэ байгаль дэлхийтэйгэн харьцъя, гарья. Энэ хотоос гэрээсээ гарыг, хотоосоо гарыг. Тэгээд одоо нутаг орноон үзцгаая гэд тэгэл одоо ээлжлэл одоо бид чинь явдаг. Тэгээ энэ болгоныг одоо гол дагуулдаг хүн нь бол пүдо байсан. Ер нь л одоо пүдогийнхоо л ер нь үгээр дээ. Пүрэвдорж батаа ярилцаж байгаа дундаас нэг явгын тоног жоохон яриа гараад ирсэн чинь цаадлах асуусан байгаа юм. Явуу гэснээс явуу та хоёрыг таагүй харилцаа тавиулсан гэдэг юм. Бурхадын зодон гихчил байсан юм болоо да гэж. Бид хоёр 30 хэдэн жил сайхан нөхрөлсөө. Үзэг төдийгүй хундаг нэгтэй явсныг маань хүмүүс мэднэ гэж ингэж хариулсан байгаа юм. Бас хатан хүн хэлэхэд явуу найрагч өвхлэгч гэсэн одоо пүдэтэй холбоол ингээл ярьдаг чинь би. Энэ тухайд хамгийн ойр дотн байсан хүмүүсийн тухай та бүхэн маань юу хэлэх вэ? Пүрэвдорж огшиг үннээ бичээл үлдээсэн тэр л дээ. Энэ бол ямар нэг хоёр яруу найрагчийн хоорондох зөрчил тэмцэл биш. Намын өөрийн дарга намын гишүүн хоёрын хоорондоо явдал тэр үед хоёр хүний хоорондын зөрчил биш юм. Юусоо биш тий. Бүтээлийн зөрчил биш. Бүтээлийн зөрчил. Би том жижиг гэсэн тийм юмрасаа байхгүй. Яасан гэхээр яг тэр үед одоо гайт юм шиг явуу зохиолч дэвлийн намын өөрийн дарга байсан. Пүрэвдорж огш одоо тэр үед одоо авгай солисон хэрэгтэй болж тэр үед одоо гэр бүлийн талаар тогтворг бол нэг улс төрийн талаар тогтворг хичээлээ хэллээ. Нэг тийм хөл маягийн шаардлагатай байж л дээ. Тэгэл явуу бол ямар бодоод өөрөө юу авъя гэх биш арга хэмжээ авъя гэх биш цаанаас нь бас шахан шүү дээ юм уу гэж. Тэгэл нэг тийм хурал зарлсан. Тэгээ тэр хурал зарлах үеэр нь энэ Азапргийн зохиолчдын тэр хурал
таарсан, уулзалт таарсан. Тэгээд тэр үеэр яв жоохон сахилга алдсан юм уу да. Нөгөө сархатаа ирээд. Тэгээ хурал зарлаад тэр үед нь Пүдэ бас одоо өөрийгөө хамгаалах гээд хэдэн юм хэлсэн юм байл. Яваг жоохон шүүмжлэх маягтай. Тий. Тэрний одоо гол үг нь яг хөө тэр төргөний тэргээр зохиолчдын хорон дээр хөргүүлж ирдэг. Тэр хорон чинь хэдэн ч үгсэн юм билээ мэдэхгүй гэсэн юм байна. Тий. Тэгээд яв тэр үед нь хараад жоохон юм зоогдсон байхаар нь дахиад гарвал айгуул уучж магадгүйгээд адиаг чөөжилчод гэрт нь чөөжилчод яваад гэсэн юм байна. Тэгэл тэр үед нь гэртээ байхгүй болсон. Ийм л юм. Тий. Түүнээс одоо явуугийн тэрэ эрсдэж барьсан амнаас алдсанд бүрүүдэрч багшийн гин буруу нэг байхгүй. Болсон явдал бол ерөөсөө л. Энийг зүгээр өлгөж авч нөгөө тийш нь муш гэж тийм ээ хүн амьтны анхаарал татах гэсэн тийм улсууд хожим хоон гарч ирсэн л дээ. Та нар нэрээр нь мэдж байгаа. Тий. Ер нь альва том хүнийг дэвсэлж өөрөө өндөрт гарах гэдэг бас байдаг шүү. Тэмээ зовлондоо цаг үе. Тийм л. Явуу багш тэр хоёрыг энэ донд арбитр хийх. Энэ нь зөв тэр нь буруу гэх бол ердөө инээдэмтэй. За одоо яг үннийг хэлэхэд гонигтай. Яг явуу багшийн шавнар тэгээ дундаан тэр хоёрын харилцаанаас болоод хоёр янзын болцоход байгаа юм. Юу ч байхгүй. Пүрэвдорж байгаа бичсэн шүү дээ, тийм ээ. Явуу бол ертөнцийн авааг сүмбэр. Би бол талын бор толгод гэсэн. За тэр нь ч юу юм? Миний бодоход одоо их мундаг. За алтай бол олон оргилтой л дөө. Гэтэ тэрний нэг хоёр нь тийм ээ шиг л ийм хоёр хүн шүү дээ. Тэр нь том энэ баг гэх юм байхгүй. Тэдний хоорондын үйл ялэг, хоорондын зөрчлийг энэ нь зөв, энэ нь буруу гэх энэ эрхийг өөртөө олгочод байж байгаа хүмүүс, том толгойтой хүн, яруу найрагч гэдэг чинь тийм уучлалтай амьтныг хэлдэг юм шүү дээ. ертөнцөдөр араа зуух юм яруу найрагчд байхгүй лөө гэж би бодож байна. Яруу найрагч бүгдийг уучлана. Бүгдэд сайхан санана. Эйрүүлнэ. За сайхан юм аа. Сайн хүний өрсөлдөхүүний унаг гэдэг гэж нэг монгол сайхан үгүй. Тэгэхээр Пүрэвдорж ухаа өнөөдрийн сайхан нэвтрүүлгийг өстэй үнэхээр манай говьчуудын ялангуяа хэлдэг. Сайн хүний өрийг мартаж яаж болох вэ? Сайр шандын усыг шавхаж яаж болох вэ гэж ийм сайхан үг байдаг. Шувууныхан анд нөтн хүртэл одоо энэ сайхан нөхөрлөгийг энэ сайхан уламжлалыг өргөжлөж явсан байна. Өр хүүхдэн залгаж явсан байна. Дээрээс сугаар Монголын ард түмэн энэ хүнийг ямагт хүндэтгэж, хайрлаж, станаго Монголын төв цаг гэлээ гэдэг шиг сэтгэл санааныхан төв цаг дунд байлгаж байдгийн жишээ нь бол одоо өнөөдрийн нэвтрүүлэг оролцож уулзаж ярилцсан хүмүүсийн халуун дотны яриаг орой гэж би хувьдаа бодож байна. Хэрвээ миний бичсэн шүлгээс хэн нэгэн уншигчийн сэтгэлд хүрсэн бол тэр нь Монгол төмний голомтонд ухаанаас нассан сэтгэлийн төлөөр бичсэн байх болов гэж би уншигч түмэн Монгол төмнөрөө бахархаж явдгаан айлтгая.